За сайн байцгаана уу? Итгэлийн ахын дүүс амьд өгчүү та бүхэндээ шинэ оны шинэ 7 өдрийн мэндийг төвшүүлье. Өнөөдөр Бурхны үгээр та бүхэнтэйгээ уулзч байгаадаа туйлын баяртай байна. Тэгээ би өнөөдөр иш үзүүлэгч Исаигийн үгээр Исая номноос та бүхэнтэйгээ хуваалцмаар байна. Тэгээ хамтдаа Библийг нээгээд Исая номын 1-р бүлгийн 2-р ишлэлээс уншицгаая. Тэнгэрээ сонсохтун, газраа чих тавихтун. Эзэн айлтж байна. Өсгөж төрнүүлсэн үрс маань өөдөөс минь тэрслэн бослоо. Үхэр эзнээ илжигч эзнийхээ твшийг таньдаг атал Израиль харин таньдаггүй. Улс олон минь ухаардаггүй. Ай хөөрхий нүгэлт үндэстэн хилэнцэд дарагдсан ард түмэн хорлогчдын үр удам хөнөөгч хөвгүүд тэд эзнийг орхилоо тэд Израилийн ариун нэгнийг огоорн түүнээс ухарлаа гэсэн. Иш үзүүлэгч Исая манай эртний өмнөх 8-р зууны 2-р хагасд амьдарч байсан. Түүний иш үзүүлэг нь израилчуудад болон дэлхийн бүх үндэстнүүдэд өнөөгийн бидэнд ч гэсэн Бурхны хүслийг түүний сануулгыг бидэнд ойлгуулахын тулд бидэнд ухааруулахын тулд байсан. Иш үзүүлэгч Исая Израиль үндэстэнд тэдний дуулуургүй байдал нь тэдний гим нүгэл нь тэдний итгэлийн сул дорой байдал нь аюул авчирч байгааг сануулсан. Өөрөөр хэлбэл израилчуудад тохиолдож байгаа зовлон бэрхшээл, гай гамшиг, аюул нь гадны нөлөөллөөс илүү тэдний дотроос гүнээс нь байгааг тэр сэрэмжлүүлсэн байна. Тэр анхааруулсан. Үзэл бодлоо ийхүү илэрхийлж байсан баг. Бид сая Исая номын 1-р бүлгээс уншлаа. Тэнгэрээ сонсохтун, газраа чих тавихтун, эзэн айлтж байна гэж. Энд тэнгэр хүний үгийг ойлгодог тухай ч юм уу, газар хүний үгийг сонсдог тухай яриаг энэ бол жишиж ярьж байгаа ярианы хэлбэр. Харин цаг үе үлрэн оддог, өнгөрдөг бол хүмүүс ч гэсэн солигдчихэдэг, өөрчлөгдчихэдэг. Нэг нь төрж яхад нөгөө нь энэ хорвоог орхичихэдэг тухай. Тэнгэр газар анх бүтээгдсэн хിവэрэ байдаг тухайг бидэнд иш үзүүлэгч хэлж байна. Тэнгэр газар анх ямраар бүтээгдсэн, хэрхэн бүтээгдсэн тэрл хിവэрэ байдаг шиг Бурхны үг эзний мань үг хувирдаггүй юм. Тэр өөрчлөгддөггүй. Харин ч биелэгддэг гэдгийг бид ойлгох ёстой. Дараа нь 3-р ишлэлээс үхэр эзнээ илжигч эзнийхээ твшийг таньдаг атал Израиль харин таньдаггүй. Улс олон минь ухаардаггүй гэсэн. Адгуус амтан хүртэл эзний хараад таньдаг баярлдаг бид нар бүгдээрээ мэднэ. Эзнийхээ дуу хоолой эзнээсээ хэлж ярьж байгаа командыг сонсчихэдэг ба. Адгуус амтан хүртэл. Харин энэ хэлхэтээ израилчуудыг Бурхан өөрөө бий болгосон бүтээсэн ард түмнийг өөрийнх нь үгийг таньяйгүй тухай ойшоогоогүй тухай амаараар мэддэг боловч зүрх сэтгэл нь хол байдаг тухай иш үзүүлэгч мэн өгүүлсэн байна.
Израиль харин таньдаггүй гэсэн. Улс олон мэн ухаараагүй гэсэн. Бурхан гонгилс. Түүний урам нь хуурсан. Үйлчилж байсан хэрнээ? Израильчууд Бурхан эзэндээ үйлчилж байсан хэрнээ? Гим нүглээ буюу бузар муугаа үйлдсэн хивээрээ байсан учраас. Тэд үр удам дамжин завхарч байгааг дөнгөж сая бидэнд хэлэгдсэн. Дөрөвдүгээр ишлэл. Ай хөрхи нүгэлт үндэстэн. Хэрэгцэг дарагдсан ард түм, хорлогчдын үр удам хөнөөгч хүүгүүд тэд эзнийг орхилоо гэж. Исаяа яар дамжуулна. Бурхан хэлж. Би дахин хэл. Бурхан гонгилс өөрийн бүтээсэн ард түмнийг хараад түүний урам нь хуурсан. Яагаад гэвэл Израильчууд Бурхан эзэндээ үйлчилж байсан хэрнээ тэд гим нүглээ, бузар муугаа үлдсэн хэвэрэл байсан. Тэд харагдах байдлаараа сайн байсан байж болох юм. Харин зүрх сэтгэлээрээ тэд эзнээс холдсон байсан. Мөн тэдний энэ завхрал нь гадны нөлөөллөөс гэхээс илүүтэй дотроос дотоод сэтгэлээс гүнээсээ байсныг иш үзүүлэгч маш тодорхой хэлсэн. Тэд тахил өргөдөг байсан. Тэд ёслол үлддэг байсан. Гэхдээ энэ тэдний хэв маяг болж хувирсан. Тэдний голчлон үзэх үзэл болж өөрчлөгдсөн байна. Тийм учраас эзэн хэрэгтэй. Тэд эзнийг орхилоо. Тэд Израилийн ариун нэгнийг огоорн түүнес ухарлаа гэж хэлсэн. Өнөөдрийн энэ Исаия номын 1-с 4-р ишлэлээс бид ямар дүгнэлт хийх вэ? Итгэгчид бидний өнөөгийн итгэлийн амьдрал маа. Харагдах байдал маа. Амьдралын минь хэв маяг хэлбэр дүрс хэл яриа ямар байгаа бол бидний үүл хөдөлгөө мөн ямар утга учиртай байгаа бол харагдах байдлаараа бид нар сайн харагдчихэж болох юм зөв харагдчихэж болох юм харин бурхан түүний зүрхийг хардгаа гэсэн. Түүний сэтгэлийг эрэлхийлдэг гэсэн баг. Гагцгүй дотоод зүрх сэтгэлдээ, гүндээ, сүнсэндээ, бүх оюун ухаандаа та бид Бурхныг хэр их хайрлаж байгааг, хэр гүнзгий хайрлаж байгааг л эзэн Бурхан сонирхож байдаг. Хэрвээ яг ийхүү бид дотоод зүрх сэтгэлдээ гүнээс дотоодоос бүх оюун ухаанаараа Бурхныг харилж байгаа бол түүний үгийг дуулууртаа дагахгүй байх боломжгүй юм аа. Түүний үгийг дуулууртаа дагахгүй байх боломжгүй юм аа. Мөн түүнд чин сэтгэлээсээ үйлчлэхгүй байх боломжгүй юм аа гэдгийг би өнөөдөр та бүхэнтэй хэлэх гэсэн юм аа. Бүгдээрээ дүгнэж тунгааж бодцгоё. Шинэ ондоо, шинэ 7 оногтой, шинэ үйлчлэлтэй. Өнөөдрийн Исаия иш үзүүлэгчээр дамжуулан хэлсэн энэ бүгдийг бүгдээрээ хүлээн авч тунгаан бясалгаж Бурхан эзний өмнө ирж залбирдаг байцгаая. Тэгэд итгэлийн ахын төс та бүхэндээ эзний ивэл ирүүл дүүрэн байхыг үсэн ерөөж байна. Өнөөдөр өглөө хамт байсанд маш их баярлалаа. Тэгээ бүгдээ хамтдаа Есүсийн өмнө ирээд залбирцгаая. Их эзэн минь таньдаа маш их баярлалаа. Шинэ оны, шинэ 7 хоногийн эхэнд та өөрийн сонгосон
иш үзүүлэгч юугээр дамжуулан бидэнд үгээр хэлсэнд талархаж байна. Бидэнд дахин сануулсанд таньдаа талархаж байна. Исая иш үзүүлэгчийнхээ үгээр дамжуулан та биднийг итгэлийн амьдрал руугаа дахин нэг харах боломжийг олгосонд талархаж байна. Өнөөдрөөс эхлээд таны үгээр амьдрахад минь танд үйлчлэхэд минь бусдад үйлчлэхэд минь та туслаарай. Таныг хайрлаж танаас бидний дэргэд бидний эргэн тойронд тавьж өгсөн хүмүүсийг хайрлаж таны нэрийг алдаршуулсан амьдрахад минь та хүчийг өгөөрэй. Та мэрэгэн оюун ухааныг өгөөрэй. Бидний зүрх сэтгэлийг та бас нэгтлэн ажиглаж эдгэж чөлөөлж өгөөрэй. Цэвэрлэж өгөөрэй. Бидэнтэй үүрд хамт байхыг амласан бидний итгэдэг Бурхны цорын ганц хүү Есүс Христийн нэрээр талархан залбирлаа. Бүх алдар нь танд байх болтугай. Амен.